За, ямар ч автобусныхаа билетийг цагчлаа. Би чамайг санах байх та. Та хайраа. Би чамайг өдөр болгон залгана шүү дээ. Юунд санаа зовдог юм? Хутлаа сонсогдож байна. Чи Ховдод хүрээд ир. Юу танаа тийшээ юу? Аймар хол шүү дээ тэр Ховд чинь. Арай худлаа ах уу? Би чи Чи намайг сонсч. Ховд явж чи чадна. 2 хоног л явна. Хэрвээ чи ирвэл өөдөөс чинь тосноо. Уул хадаар зугаална. Нууц газар явна. Тэндээ чамтай хатны сүг зураг үзнэ. Чи заавал Ховдод ирээрэй за юу. Би чамд хэнд ч үзүүлээгүй. Хадны сүг зураг үзүүлнэ. Хүү ирээд үү? Хэн блэ? Танихгүй байгаа юм уу? Улаан охин байна. За яаж байгаа амьдарч байна найз? Найз нь Жин тэгэл Жин тоник үү? Биш ээ. Одоо Солонгосоос Монгол руу Жин тэн л гэсэн үг юм. Аа, бараа оруулаад байгаа юм шүү дээ, тий. За сонин сайхан нааша суу л даа. Яадаг бараа гэнэ? Аа, найз нь нөгөө Солонгосын том том брэндүүдийг компаниас нь шууд аваад Монгол руу каргонд хийгээд явуулчихдаг л гэсэн үг. Хүй, за брендийн хувцаснууд өгье. Энэ Оморо брэнд их өдөр тутамдаа өмсөөрэй. А энэ болохоор Elizabeth France гэдэг брэнд. Сатин брэнд их, Wiki брэнд их. Брендийн үнэтэй бэлэг хүн амьтнаас авч үзээгүй юм чи тээ. Хөө зүгээрээ. Чи харин эхнэртээ хэлээрэй за юу. 3 дээр нэмэх нэг урамшуул зарлачихсан байгаа. Над руу шууд захиалаад л болоо. Би каргонд хийгээл явуулчихна. Эхнэр байхгүй шүү дээ. Чи зүгээр хоёулаа нэг уулзсаных нэг сайхан жимби зогчих юм уу? Улаан охин. Яасан? Чи өдөр 5 жилийн өмнө би биэндээ сэтгэлтэй байсан. Тэр сэтгэл яагаад ч юм одоо хүртэл арилаагүй юм шиг санагдчихэв. Хоёулаа хоёр талдаа махиж яхаар нийлж ил татах уу? Чи юу яриад байгаа юм бэ? Тийм байхгүй шүү дээ. За бусдаараа бууз хуушуур шиг байсан дээр хөө. За нааш нь явлаа. Улаан охин. Надад чамаас өөр хүн байгаагүй шүү. Чи над усаа хайрлаж чадахгүй байгаа хүн яаж хүний охиныг хайрлах юм? Хөө чи яах гээд намайг дагаад байгаа юм бэ? Бид хоёрын хоорондох бүх юм дууссан. Одоо надад чамайг их сэтгэлийн сэтэрхий чалга. Чи яагаад тийм хатуу болсон юм бэ? Танай дархан чинь төмрийн үйлдвэртэй гээд ингэж байгаа юм уу? Би чамайг ийм хүн гэж бодоогүй. Чи намайг зүйрлэсэн өдөн хүн шиг зөөлөн хүнтэй, би намайг зүйрлэдэг зэвтэй төмөр шиг хатуу хүнтэй. Baby, би бол төмөрлөг. Миний сэтгэлийн гүнд зөвхөн байгаа каркас. Тэгэхээр намайг алгас, би бол армаг цохоо. Миний сэтгэлийн гүнд зөвхөн байгаа металл. Тэгэхээр намайг, би чамайг 5 жил хүлээсэн. Чи ирээгүй шүү дээ. Тэр үед чи дархны зам муухай байсан шүү дээ. Одоо би чам дээр нэг өдрийн дотор маш олон удаа очиж чадна. Дархны зам засагдсан байж болно. Гэхдээ миний металлчсан зүрх зөөлрөхөөс нэгэнт өнгөрсөн. Үгүй ийм ийм байгаагүй шүү дээ. Тэр дархны төмөр хүн л ийм болгочих.